Сүйт бүсгүй Бямбэрдэн овогтой жаргалтай хэн нэгний дарамт шахалтгүйгээр цэвэр хайр сэтгэлийн үндсэн дээр Батболд овогтой үүр цайхыг, нөхрөө болгохыг зөвшөөрч байна уу? Үгүй ээ. Е. Царай хин. Юу болоод байгаа би яах юм? Баясаа, таны хэлдэг үнэн шүү дээ. Энэ хурим болохгүй. Хууль эрхэм ханагтай ноёдоо. За, багахан хэмжээний техникийн саатал гарсан байна. Ханагтай ноёд та бүхэн одоо суудалдаа сууж байгаад хэсэгхэн хормын дараа манай хуримын үйл ажиллагаа албан ёсоор үргэлжлэн явах болно. За, хэсэгхэн хормон хоорондоо бас Баясаахыг шиг. Хэсэгхэн хормыг та бүхэнд үлдээе. Удахгүй эргээд уулзацгаая. Маш их баярлалаа та бүхэндээ. Үрээ шууд уурал. Чи юу гэсэн юм? Би юу гэсэн бэ? Чи юу гэсэн? Чи манай эхнэрт юу гэсэн болохоор манай эхнэр гараа авч байгаа вэ? Бай чи. Хөөе. Чи юу гэсэн юм бэ хөөе? Би юу гэсэн юм? Би юу ч шүү дээ. Байгоо. Хөөе. Би эхнэрт. Хөөе, Баясаа хөөе. Чи манай эхнэрт яг юугаа хэлсэн болохоор манай эхнэр ингээд намайг хаяа гараа авчиж байгаа юм бэ хөөе? Түрүүн зоригоо ярьж тохироо хөрмөө хий барь болсон биз дээ. Одоо гэнэт яагаад байгаа юм? За бид ард талынхаа өрөөнд ороод ирчих. Ард март руу ороод чи зүгээр бай чи хөөе. Үрээ хүмүүсээ гээд энэ хүмүүс рүү зэрэг рүү хэлээд. Хүмүүсээ хөөе. Энэ Баясаа байна шүү дээ. Манай эхнэртэй сая энэ арын өрөөнд заваарч ирсэн байхгүй юу? За хөөе. За тэгээ одоо Баясаа руу шууд дээр. Тий.